бидний сайн мэддэг хит хэд хитэн ишлэл байдаг рамын 831 дээр тэгвэл бид эдгээр зүйлийн тухайд юу хэлэх вэ хэрвээ бурхан бидний талд байдгийн бол хин бидний гэсэргүүцэх юм бэ энэ ишлийг иш татангууд хүм бүр алгаат авчдаг тийм э бидний талаар дуулах дорт харин талар, талар бүгдээрээ хэсэг хугацаанд бодоод үзээлтэй Хирэ бурхан бидний талд өдөг юм бол хи намаг эсэргүүцэж чадах юм бэ? Аж дотор амьдрахгүй байх тийм ч олон биш шалтгааныг бурхан бидэнд хэлсэн байдаг. Таа биднэрийг мэтгүү. Аах яску талар 20 шалтгааныг таалаа болохгүй дэ. Хамгийн гол шалтгаан нь бүү аа би танартай хамт байна. Yerdöl in. Bu eh. Bi chamta hamt baina. Bi chini tald baina. Bi chamt khairtai. End tsuu khiden shalhtganl baina. Tiime, gitte end zül nadad nigelt tus bolokhguiin shtee. Bi aids medred akhiin. Tegher ta nig züüligi oilgokh shtee. Ta aids medech baij bolon. Гихтээ айгаагүй гэж болно шүүд. Та миний хийж байгааг ойлгож байна уу? Хэрвээ та ойлгосон бол энэ зүйл таны амьдралыг өөрчлөнө. Та айцгийг мэдэрч олно, харин айгаагүй байж олно. Ягаад гэвэл бид махан бидээ юуг мэдэрч байна? Тэрийг сүнсээр дахин төрдөг юм. Бурхан бидэнд би та нарт айцгийн сүнсийг биш харин хүч, хайр, бие захирахын сүнсийг өгсөн гэж хэлсэн. Би айхгүй. Хаанрын дэрмэнд магадгүй айц таний амьдралыг өдөртхыг зөвшөөрч тэрэндээ ямар нэгэн шалтгаан хилдэг байж болох юм. Тийм ээ. Би хичмхи. Энэ бол миний хувийн зан чанар л да. Үгүй ээ. Энэ бол муу ярисүс. Бурхан танд зориулсан төлөвлөгөөг тэр нураахыг хичээж байгаа юм. Хэрвээ бурхан бүх айгэж хилсэм бол айцар хүлэгдхийг та бүх зөвшөөр. Та хичмхи юу? Таний хувийн зан чанар Тийм үү. Ямар байх нь хамаагүй. Харин та айцгүй л амьдрах ёстой. Амен. Та дөхнө нэгнээс ямар нэгэн зүйлээс айх айц байхсгүй шүү. Дуулал 118-д. Эзэн миний тал байгаа учраас би айхгүй. Хирэ Бурхан миний талд юм бол хэн намайг эсэргүүцэх юм бэ? Бурхан танд хайртай хаадсгүй амьдрч маш олон зүйлийг хийх ёстой гэдгээ ухаар. Яг үннийг хэлэхэд энэ үгийг хэлдэг болж чадсах хуртлээ. Би маш urtудаан аялал хийсэн. Бурхны хайрын талаар зөвхөн толгодох мэдлэг биш. Харин бурхан надад хайртай гэдэг жинхэнэ илчлэлт. Таны амьдралд ирэхээс ناش та айцгийн асуудлаа шидэж чадахгүй. Энэ бол миний амьдрал тохиолцсон тодорхой гэрчлэл юм. Бид хайр гэдэг үгийг сүмдэр их хэрглдэг хэрэгнээ. Энэ үгийн талаар яг амьдрал дээрээ Ямар баг мэддэг нь үнэхээр гайхтай. Үнийг хэлхэд Христ итгэл хайр гэдэг үгийг Грек толбичгээс харах юм бол энэ үг нь Христэд итгэгч хүмүүс үйлдэх ёстой тэрэлцүүлийг хэлдэг. Юу гэж та хайр. Та бурхныг хайрла. Ягаад гэвэл тэр таныг эхлээд хайрласан. Та өрийг хайр. Тэнцвэртэй ба. Та бусдыг хайр. Бидний хийх зүйл бол хайрлах. Хайр бол бидний амьдралын гол сдэв. Өөрийнхөө арга замаар хүссэн бүх зүйлдээ хүрэх нь бидний амьдралын гол сдэв байхсгүй. Хайр бол бидний гол сдэв байх ёстой. 1-р Яхын 4:16 дээр Библи дээрх миний амьдралыг өөрчилсөн ишлэлийн нэг л дээ. Би бүхэл үгэнд дуртай. Гэртэ цухын хитэн ичлэл миний амьдралыг өөрчилсөн ичлүүдэ гэж би хэлнэ. Энэ ичлэл бол тэдний нэг нь. Бурхны биднийг хайрладаг хайрыг нь бид мэдж, ажиглалт ба туршлагаараа ойлгож, танин мэдж ухамсарлаж. Энд маш олон үг байгаа л да. Харин би хитэн үгийг л хэллээ. Итгдэг, дагаж, итгэлөө өгч, найдаж, яг юу хэлж гинэ? Бурхны хайрыг таньж мэдхийн тулд бид өөрсдөө энэ биеэр амсаж мэдэрсэн байх ёстой. Илч Паул энэ талар Эфес 3 дугаар бүлэгдээр бас хэлсэн байдаг. Тэр та нар хайрын ямар өргөн урт өндөр хийгээд гүн болохыг ойлгох baltугаа гэж хэлсэн. Тэр бас бид үнийг ажиглах хэрэгтэй. Энэхүү хайрыг бид өөрсдөө харж амсаж мэдэрэх ёстой гэж хэлсэн. Тэгэхэр би та нарыг нэг бэлцхэн тэмдэглэл хийж байгаасаа гэж хүсэж байна. Библи яг үнэндэ. Бурханы хийсэн ажлын тухад дурсамжийн ном. Заримдаа бид ч гэсэн ийм зүйлийг хийх хэрэгтэй. Бурхан бидэнд хийж өгсөн онцгой зүйлийг тэмдэглэн бичих байх хэрэгтэй. Яагадгийг бид ихэнхдээ Бурхан бидэнд өгөөгүй зүйлийг илүү их боддог. Эн өрөөнд бурхан өөрийгөө харуулаагүй нэг ч хүн байхгүй бахь. Харин ихэнхиийг нь та мартсан бахал та. Ягаад гэвэл та ойлгож ухаараагүй бахь. Тэр бурхны хайрыг мэдэж ухаараа гэж хэлсэн. Жишээлх юм бол өнөө өглөө би маш олон жилийн турш хийж байгаа нэг зүйлээсээ суралцсан. Энэ бол их сайхан зүйл л дээ. Энэ зүйл надад үнэхээр их тус болсон. Би я чилгээ мэдггүй байнал л да. Миний нөхөр өглөө над руу ирээд Dave их илдэг хүн л дээ. Юрдгийн үед ч гэсэн тэр надад байнга талархал илэрхийлж байдаг. Харин өнөө өглөө тэр над руу ирээд тэр намайг тэврээд чиний гэрчлэл өнөө өглөө телевизээр гарч ирсэн. Би чамар ямар их бахархаж байгаагаа хэлхийг хүсэж байна. Би чамтаа гэрэлснэнь ямар их азтай хэрэг w. Би ч амдаа маш их хайртай. Чи бол онцгой нэгэн гэж би бодж яана гэж хэлсэн. Тэгэхээр Айлхаж байна уу? Дэви хийсэн зүйлийг бурхан хийсэн. Дэвиний хийсэнд би маш их талархаж байна. Харин би Дэвээс ч илүү нэг зүйлийг сайн мэднэ. Дэвэр дамжуулж бурхан намайг хайрлаж байгааг би мэднэ. Чир бол бурхны ажил намайг танд үйлчлэхэд бэлэн болгож байгааг би мэдсэн. Ягааг гэвэл өчх төр миний хувьд онцгой хүнд айлгахад бэр хөтөр байсан юм. Чирт энэ ямар их харта байгаад. Танийг анхаарал хандууласаа гэж бурхан хүсдэг. Маш их чухын жижиг бяцхан зүйлийг ч тэр тани төлөө хийдэг. Бухна надад машин тавихаар газар бэлдэж өгсөн бол би түнд талархлаа илэрхийлдэг. Энэ бол бид хэрхэн бурхантай ойр дотн байхад суралцж байгаа явдал юм. Бурхан таны амьдралд хийж байгаа зүйлсэд анхаарлаа хандуул. Тасалбар байгаагч мэдгүйгээр та дэлгүрлүү явж ямар нэгэн зүйлд хөдөлж аваад хөдөлгч танаас энэ цааснаас гадна танд тасалбар байгаа юу гэж асуув тааггүй пикимчүүл байсныг мэдсэнгүй гин. Будлагч таны төлбөрийн баримтыг кас машин дээр та хийгээд танд тасалбар өгч 20% гэн хөнгөлж өгнө. Ийм л байдлаар бурхан таныг харилж шттэ. Тэгэхээр энэ дэлхийн хүмүүс тийм ээ. Энэ бол зүгээр л нэг тохиолдол шттэ гэж хэлэх ба. Харин би энд итгэдэггүй. Энэ бол бурхан таныг харилж байгаа явдал юм. Би энд итгэж байна. Та нарын хідэн бурхан бидний амьдралд хийж өгөөг үүлэс Илүү хийж өгсөн зүйлд нь анхаарлаа хандуулдаг вэ? Аминь. Бурхан тэдэнд хайртай гэдгийг хүмүүс мэдхийг хүсдэг. Ягааг үйл 18 дугаар ишлэлдэр төгс хайр айцыг хөөн зайлуулдаг. Айдаст ял байдгаа гэж хэлсэн. Харин төгс нэгэн таныг төгсүр бүрэн гүйцэд бүх нээр болзолгүйгээр хайрлаж байна. Тэ мэ? Би төгс буруу гүйцэд бүхлээр болцолгүйгээр гис хэллээ. Тийм ээ би тийгэж хэлж जैन. Тэнийг ү ярьж जैन. Тийм ээ телевизээ үзэж суугаа хүмүүст ч би бас хэллээ. Бурхан хүм бүрт хайртай. Тэр танд хайртай. Харин та тэрний хувьчлан хүлээн авах хэрэгтэй. Юу гэсэн үг вэ? Бурхан тантай хамт байна. Тэр таны талд байна. Ханд зориулсан гайхамшигтай төлөвлөгөө түүнд байгаа. Та айдсгүй амьдрах ёстой гэсэн үг юм. Та өнгөрснөөс ирээдүгээс ганцаардлаас, гачигдлаас дутгтлаас аах учиргүй. Яагад гээд л айдаст ял байдаг юм. Бурхан биднийг яллагдсан байхаар хизэж дуудаагүй. Тэгэхээр бүгдээ 16 дугаар эшлэгийг дахиж харцгаая. Тэгэл та нараа илүү ойлгож магадгүй бид мэдж ойлгож танин мэдж ухаарч харж гэн үү бурхны хайрыг ойлгохгүй байж болохгүй харин энийг ухаар бүх өдрийн турш оо бурхан миний нүхцэлд намайг хайрлаж ягаад тань талархахые баярлалаа бурхан минь энэ нэмэлийг ч төлөө баярлаа та магтаал авах бүртээ бурханд талархах хэрэгтэй хин нэгэн таныг магтах бүрт та бурханд талархлаа өргөх ёстой Уучхон жижиг зүйлийн төлөөч бурханд таларх. Та илүүх талархалтай байх болно. Бурхан улам илүү их зүйлийг хийж өгнө. Хэрэв та байга зүйлийнхээ талар гомдлоод байх юм бол таны гомдлын төлөө бурхан яаж илүү зүйлийг өгөх ولж юм? Петриг ин чидсэн гэж бодсон юмсан. За би нэг зүйлийг хэлえ. Би өөгийг их хайрлав уг хүмүүс их чөлөөлдөг үнө орой энэ суугаад бурхан та нарт хайртай гэдэг үгийг сонсод суугаа олон хүмүүсийн амьдрал өөрчлөгдөх болноо ягаад юу л хүн бүхэн хайр бас хүлийн зөвшөөрлийг хүсдэг вэ би тань байсан ч байгаагаараа хүлийн зөвшөөрөгдөж хайрлагдахыг хүстэг бидэнтэй хамтэж Тосолж эцэг хүртэл хамт байх нэгник бид хүсчээдэг. Бас итэгдэг. Бид мэдж, ойлгож, таньж мэдж, ухаарч, ойлголтой туршлагаараа бас итэгдэг. Даагдаг, итэгдэгнээддэг. Бурхны хайр бидний төлөө байдаг. Бурхан бол хайр юм. Тэр ямар нэг юм хийгээгүй, асаагаагүй, онтраагаагүй. Тэр бол тэр. Хайрын дотор байгч нэг нь бурхны дотор байж Бурхан түүний дотор байна. Ада бүгдээрээ буцаад 12 дахь ичлэгий харъя. Энэ ичлэл бол миний амьдралыг үнэхээр өөрчилсөн ичлэл. Бүгдээрээ Бурханы оршиход байхыг хүсдэг шүү дээ. Би тэр мэдрэмжэнд дуртай. Бурхны оршууд байгаага мэдрэх үнэхэр дуртай. Тэмээс ч би бурхны оршууны тухай түүний оршууд амьдрах тухай бурхны оршууд байх тухай олон ном уншсан. Харин заримдаа бид хэтэрхий сүнслэг болоод өө чи түүнийг мэдэрч гээ нө трэнд байна уу? Гисм байталтай болчихдог. Нэг өглөө би яг энэ асуудлыг тунгаан бодоод тэгэд өөртөө хариултыг олсон жинх хийжээч бурхны хараагүй хэрвээ бид бие хайрлах юм бол би бийгэ хайрлах юм бол бурхан бидний дотор оршин тийгэр бурхан хаа наадаг гэсэн бэ бурхан хайр дотор байдаг ягаад гэвэл тэр өөр хайр юм бүх хайр бурхнаас экхтэй бурхангүйгээр жинхэн хайр байхгүй нялуун романтик мэдрэмж ээж болох юм л да харин тэр бол хайр биш э бурхан бол хайр Бурхан биднийг хайрладаг. Бид өөрсдийгөө хайрлаасаа бас бурхныг хайрлаасаа бусдыг хайрлаасаа гэж дэрхүсдэг. Библи бидэнд хайрын дотор байж, хайрын дотор амьдрахыг суралцах хэрэгтэй гэж хэлдэг. Энэ бол бидний нэг нэг тийм бид юу хэдэм байдаг. Та өглөө бүр сэрэнгүүтэ бурхан минь намайг хайрлж байгаад баярлалаа. Би танд таартай. Би өөрийгөө хайрлах болно гэж хэлэхэд юу болох вэ? Энэ үнэхээр гайхалтай. Би амьд чихэн байдал өөригөө боддог байдлын талаар яриггүй шүү. Харин би бурхан таныг хин байхаар бүтээсэн тэр нэгний хайрлах тухаяа ярьж байгаа юм шүү. Хэрвээ бид бурхан биднийг болзолгүйгээр хайрладаг гэдгийг үнэхээр мэдх юм бол бурхан минь асуудал үнэхэрийн өөр байх байсан. Санаа зовлт байхгүй байх байсан. Стресс байхгүй. Айз байхгүй. Аюулгүй мэдрэмжтэй байх байсан. Бурхны хайрыг таньж мэдснээр маш олон асуудлууд шийдэгдэх боломжтой. Дагалдагч Йоохныг хэсэг харцгаая. Энэ залууд үнэхэрийн гайхалтай хандлага байсан. Йоохн гэдэг нь Йоохн нэмийг бичсэн хүн шүү дээ. Тэр өрийн номонда Есүсийн хайрлагдсан дагалдөгч гэдгээ 5 удаа дурдсан байдаг. Тэгэхэр бусад дагалдөгч нарын дургу хөрсөн байдлыг би мэдэрдэг л дээ. Ягаад гэвэл тэр бусаддаа би бол Есүсийн хайртай дагалдөгч гэж хэлсэн шттэ. Бүгдээрээ энэ талаар харцгаая. Би та нарт харуулъя. Йохан 13:23. Би та нарт хилсэн зүйл энд байгаа. Та марга шүглэ босоод толинд харангаа. Бурхан надад хайртай гэж хэлээд үзээрэй. Өглөө басангуутаа өнгөрсөн бүхий л амьдралдаа буруу хийсэн зүйлийнхээ төлөө буруутгал, ял зэмллийн талаар муу ёрын сүнстэй дахин дахин тэмцэлдэх ин оронд та өөртөө Бурхан надад хайртай. Би бол Христдх Бурхны зөвт байдал. Миний амьдралд зориулсан төлөүлгөө Бурханд байгаа. Өнөөдөр миний амьдралд ямар нэгэн сайн сайхан зүйл болно гэж би хүлээж байна гэж хэлээрэ. Тайн зүйлийг нэг л удаа хилээд битгий орхиорой. Хилээд лээ, хилээд лээ. Хилээд лээ, хилээд лээ. Муу Яриэсүсэг залхатлын нэр. А өглөө босоод хөлөө шалан дээр 50 гут муу ярисан ус оо нөгөө ч орносо босоод ирлээшүү гэж хашгараад нүхрүүгээ зохтдөг тийм христэд итгэгч байх ёстой шүү. Йохан 13:23 Эндээс та нар үнэхээр гайхалтай ичлэх сурах болно гэж би итгэж байна. Төвний шамнарын нэг болох Есүс си харилсан хүн болох Есүс ин цэжиг надаас сууж байла. Йохины нэмийг үчэж байгаа штэ. Тэр өөрийнхөө тухай ярьж байна. Есүс ин цэжиг надаас сууж байла. Йохан тэр үнэхэр сайрахж байна. Тэр надад ч ихсэ хайртай шүү дээ. Би трийг мэдэн штэ. Харин Петр нөгөө талаас тэр үргэлжил өөрөө Есүст ямар их хайртайгаа ярддаг нэгэн байсан. Заалье. Оо, тийм ээ дээ. Би танд ямар их хайртайг минь та мэдэн штэ. Петр э чи над хайртай юу? Тийм ээ дээ. Би танд хайртай гэдгий та мэдэн штэ. Гурав дахь удаага Есүс түүнес Петр чи над хайртай юу? Тийм ээ дээ. Би танд хайртай. Есүс түүнээс 3 удаа асуусан тэр залхасан. "Тиме эзэм би танд хаар таа." Тэрнийг өгөөсгсөн Петр нэг биш 3 удаа хариулсын. Түүн дямрыг хайртаа талар. Бас тэд хизээч Есүсийг алч чадахгүй талар. Бүх хил зүлийг битсэн. Йохан бусад дагалдагчнараас илүү уртнаасэлсэн. Тэд түүнийг тосонд чанах гэж хичээсэн боловч тэд түүнийг алч чадаагүй тухай би танарт хэлж гээсэн шүү дээ. Би танарт нэг зүйлийг хэле. Та эзэн тайртай байна гэдэг бол агуул. Харин эзэн таныг ямар их хайрлаж байгааг мэдхгүй бол танд ямар ч хүч байхгүй. Христ Есүсийн дотор олдсон Бурхны хайраас таныг юу ч салгаж чадахгүй. Ямар ч айдас сүрдүүлэг, ямар ч заналхийлэл, та амьдралдаа хийсэн ямар ч гиннүгэл юу ч байсан таныг Бурхны хайраас салгаж чадахгүй амба үхэл аюул заналхийл энэ дэлхий дээр байгаа ямар ч зүйлийг таныг бурхны хайраас Христ <coughs> Есүсийн дотор хайраас салгаж чадахгүй юу ч таныг салгаж чадахгүй та миний хэлсэнийг сонсож байна уу ямар нэгэн юм таныг бурхны хайраас салгаж чадахгүй so other... тэгээд тэр тэрэймэхда... эмгтэ Симон Петр бас босоо Есүс харилсан дагалдагчдад руу гүйж чад Тэд биднийг гэрээс авчрахгүй юу? Тэд хаан тавсныг бид мэдсэнгүй гэж хэлсэн. Йохан 21:7 дээр. Тэгтэл Есүсийн хайртай байсан Шав Петерт. Тайн номийг үчиж байгааг төсөлж байна уу? Хирэ бие нам бичгтээ таван удаа өөрийгөө Есүсийн хайрласан Джойс гэдгээр дурдч ул юу болно гэж та нар бодчих. Тэгвэл бүхэл төрлийн христэд ихтэй сонин сэтгүүлдэр бардам, фанатик, галзуу юмхтэ гэж бичигдэх бах та. Харин Йохан дахин дахин ингэж битсэр л өйсөн. Есүс өөрийнхөө ээжиг асарч халамжлахыг бас Йоханас гойсон. Энэ ч iets гэсэн онцгой зүй л байгаа гэж би бай боддог. Яг үеэс дэ маш сайн харилцаатай байсан учраас түүний ээjitч бас сайнаар хандна гэж Иесус мэдчихсэн. Иесусийн харилсан дагалдагч Иесусийн хайртай дагалдагч Петерт эн чин эзэн минь юм байна гİLэ. гайхалтай та тэгж бодохгүй юу хүмүүс бурхан надад хайртай гэж хэлэхгүй юу тэгэхээр би таныг эн үгийг одоо арай өөрөөр бурхан намайг хайрладаг гэж хэлэхгүй юу гэж үсэж байна төгс хайр айчих зайлуулдаг бурхан бол хайр тань зориулсан гайхамшигтай төлөвлөгөө түнд байгаа Таахэрэггүй. Хэрэ бурхам миний төлөө юм бол хин намайг эсэргүүцэж чадах юм бэ? Хэрэ бурхан миний тал юм бол би хинээс айх юм бэ? Бүү ай. Би чамтай хамт байна. Би чамайг хизээч мартахгүй. Хизээч орхихгүй. Энэ дэлхийн төгсгөл хүртэл би чамтай хамт байх болно. Түүний хайр лдаг, түүний зориглогийн дагуу дуудагдсан хүмүүс дохолддож байгаа бүхэл зүйлсний нэгстэй сайн сайхны төлөө юм. Гайхамшигтай, гайхамшигтай. Аава, өнөөдөр энд ирсэн. Таний хайрыг хараахан мэдрээгүй, ухаараагүй байгаа хүн нэг бүрийн төлөө залбирч байна. Миний ярьж байгаа зүйл нь зүгээр л миний номлолт төдий биш байгаасай. Би таны ариу сүнсийг гоож байна. Энэ зүйлийг өөртөө аваад энэ хүмүүсийн амьдралд та хайра илчилж өгөөч. Тэдний амьдралаас айци хөн зайлуулах хүртэл хангалттайга хайра илчилж өгөөч. Энэ нь ихлэл айцгүй амьдрах суурь байх болтугай. Энэ зүйл шин зоригтой, ирч хүчтэй шин ихлэл. Бас хуучин бүхний ардаа орхиод харин ирээдүйтэйг зоригтойгоор нүрд тулсан өдр байлгаж өгөөч. Бид танд талархаж байна. Таны хайранд талархаж байна. Есүсийн нэрээр. Амен. Амен. Тэгэхээр хэрвээ бид бурхан бидэнд ямар их хайртай талар үнэн сэтгэлээсээ ойлгох юм бол бид ямар ч хөдөлцөөгүй бас айцгүй амьдрах болно. Тэмээс бид зоригтой байж, айцтай нүрд тулах хэрэгтэй. Үнэхээр ивэлтэй байх болно шүү. Бурхан таныг ивээн холтугай өдрийг сайхан өнгөрөөгөөрэй. Итгэл найдвараар дүүрэн амьдрахад тань Джойс Майрийн Итгэл найдвараар ирээдүгээр хар тухмал ном тань туслана. Хэрвээ та энэ номыг бэлэг болгохыг хүсвэл өөрт боломжтой бүхий л хэлбэрээр бидэнтэй холбогдоорой.